билээ. Миний гэр бүлийн аз жаргал. Ама юу лээ? Ама харин амтамо. Миний гэр бүлийн аз жаргал. Ариун харин түүхнэлээ. Юу вэ? Ягода. За таанаас бол KK шоу, Хончин лавга, Тришна, тэгээ City Span өнөөдрийн стрим яг одоо хийж байна. Давтай морь стрим дээр лайк дараа такс хэлгээд үзээрэй. Лайк дараагүй жижигэн боовтой. Шоугийн бүх дуу гээд бүх юмдаа л дуртай. Үнэхээр сэтгэл хүрсэн аз таруул яаж яаж зураг даруул үзэх юмсан. Даруулъя, come on. Come on. Come on. Би бол зураг мөрөг дараалтаа асуудалгүй шүү. Хүмүүс ичиж мичээд зовж маад тэг явчихдээ юм шиг үлээ. Би тийм муухай ажил байхгүй шүү. Судгүй. Угаасаа ер нь олон жил болсон хүмүүс жоохон залхацсан байт юм дөө. Андарахад. Ээж нэг ээж нэг. Тэр шиг нэг хүүхэд амар муухай ажил шүү дээ. Юу? Надад тийм ааш тэгээд. За бай. Тэр шиг чи nice шүү дээ. Нэг юм хүүхдтэй бурхан байдаг шүү дээ. Хаалцсан. Яг ингэ Баян амсраа. Яг нас бага хүүхэд тэр шүү дээ яг л. Ой, шоу шоу краш шиг үнэ. Найз хүн байгаа юу? Байгаа. Ее. Аа, нөгөөхөө саунд бордоо шээ. Аа. Шоу найз хүнтэй. Гэтэ ингэсэн шүү дээ. Намайг найз охинтой минь хайрлна гэсэн охтой зөндөө гэсэн. Аа, тийш тийм хүмүүс байдаг шүү. Дахиад. Дахиад Аа. За, тэгэхээр Намайг найз охинтой минь хайрлна гэсэн охтой зөндөө. Кино кино бид хоёр чи баяр ахыг ихтер хөөхтэй найралт шүү дээ. Яа. Аль нь. Аа. Хэд явахаар нэг нэг аргас юм яриад шүү. А гэтээ та нар амар яагаад намайг ганц би юу гэж асуухгүй байгаа юм? Шууг асуугаа шаа намайг тоодгүй чи намайг ганц би байсан чи Аа. No one loves me. За, Тришна краш гүн байна. Ой, байна гэж нь ой, байна, байна. Байна, байна штэ. Аа. Доо юу? Юу Тришна байна гэдэг. гүзээтэй. Тэр шнэ давхар гитэ гэж боддоо штэ гэж дараарай. Тэр шнэ шуу ред дивжид орё гэж боддгоо гэнэ. Ер нь байж юу байгаа зү? Рэпер чи бас амжилттай байгаа зү тэ? Яа. Шууд фристайл явдаг, явдггүй Battle rapper байна. нуур чадвар зөндөө байж байгаа тэрийг цуглуулад л өөрийгөө тодорхойлно сте. Нэг тийм л байлгүй дээ. Фристайл энэ явд юм уу? Аа Фристайл би тэгтээ юу яадаг шиг найзууд найзтайгаа ингээ амар comfort zone-т ингээд амар явдаг шүү дээ. Энэ Тэрхий comfort zone. Аа. Үгүй яг гоё. Одоо ингээд даймаа явцсан гээд ингээд тархины ингээд наарч ингээд суудсан байгаа шүү дээ. Ингээд байж. Тэгэхээр чин Энийг ингээд суудсан байгаа болохоор мэдчихэж байгаа болохоор цаанаасаа гардаг байхгүй. одоо нөгөө ингээд найзууд майзуудтай чи яаж тэнэгцсэн фанлал өнгөрөн шүү дээ. Нөгөө тех тусам тэнэгдэх гэж хичээж мичээгээд гээд нэг маазын төвшөнд фристайл бол хийнэ. Одоо батлж бол бүр өндөө сте. Батл бол бүр ондоо шүү. Батл чи ер нь бол судалгаа л да. Төчөө судалгаа тий. Тий, яхаарахгүй судалгаа. Миний скиллтэй скиллгүй хамаагүй байхгүй юу? Ер нь бол Би тийм судалгаагаа сайн хийгээд үнэхээр тэр хүн амар скиллтэй байсан ч гэсэн би ганцхан үгээр тэр хүний чимээгүй болгох тийм хэмжээний имийг хэлнэ гэдэг зүгээр ухааны л юм болохоос ш байдал нэг скил хамаатай биш шүү. Миний өдөөс нэг хүн байдалтай худлаа оны имийг л амар хурдан явж магаад гадаа дотоод дээр яриад авах нэг чухал биш. Хэлж байгаа яг point нь над руу амар Punchline шүү дээ. Punchline wordplay Тий. тий. Үгийг яг ашиглаж Би ингээл амар олон юм яриад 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 байж хахад өгшөө чи хизээ төрхийн ингээл дуусгаад. Тэгэхэд би нэрээ ингээд миний сул тал авахгүй яхааргүй те. Би тийм ингээл өчнөө юм ярьж байгаа чи ийм юм гээл үзэж өгшөө чи хизээ төрөх гэж чинь ингээл асуухад болоо гэдэг шиг л байхгүй. Өөрөө өөртөө бид батлаа хийж байдаг. Өөрийгөө дисшээс. Өөрийгөө Тэр шнаа төрөхөд лавгаагаа шинэ шүл авнаа гэж байна. Ажил лавгаа шинэ шүлтэй ирв гэж байна. Авгаагаар авч идэг шээ. Нэг хүүхэлтэй байдаг штэ. Машин нөө жоох охины машин унж мунаад Аа, толгойн доод Wreck-It ингээд Bracket Red 4 тэрний залуутай нь адилхан те. хин Та хоёр. Юу битүү юу. Үгүй үгүй үгүй. Цаадах чам. А би юу? Тийм. сүйтгэгч райл. Тийм үү? Тийм. Өс чинь тийм болох нь шуу шаана. Ча тийм үү? Би тэгтээ зүгээр юу гасна. Өөсөө цааш маш хараад үзэхэр би гэрээсээ гişг уустай. Мэдгүй би бол өөрийгөө олцсон. Энэ байсан юм бэлээ. Гейм. Аа үнэ. Нэ чи юу Би гэдэг яг би яг Brightness бас. аа шээ. Аа. Би яг энэ байсан байгаа. Toy Story-гийн Си дээр хин тэглэр нь Си чи баха. Наа чинь гурав дээр нь хог авчиж болцсон байдаг. Оо тийм үү. Тэ. Тэгээ гурав дээрээ ирээдүг нь харуулж яг нөгөө бодолт руу хог авчиж ингэ. Үзүүлэлтэй. Damn. Би мэдээ. Тэр нь Би үзээгүй юм шүү дээ. Хүүхэд байх там. Тэрийг нь анзаараагүй юм байна те. Үй, чи гэхдээ Jimmy Neutron-тай адилхан юм шүү. Юун яг юун дээр гардыг. Jimmy Neutron Jimmy мэдгүй. Neutron чи арай нэг бас үстэй шүү дээ. Тийм бас үзээгүй. Тэр яхаар адилхан байт. Тэр инсектэй. Яг тэгтээ сэтэл юм байна. Наа үл энтэй адилхан гэж амар олон хүн хэлчихсэн. Тэгээ би өө нэр тийм биш тийм гэж. Намайг бол Би анимашн бодохгүй. Тэ тэ Юу? сандаг Сандаг. мэдээ сандаг. Сандаг л та гэхдээ угаасаа тэ. Йоо чи нөө дуу оруулаад шууд явах юм шүү. Сандаг явах юм шүү. Бай 80 та энэ чи надаа. Үгүй чи чи надаа хүн хаана яваад ирсэн бэ? Эдний одоо Үгүй наад бол чинь урлагийн хүмүүс наа дуу маяг. За би наад чи мэдгүй гэж та. Би явлаа. Тэр гараад ирээрэй. Үгүй 80 та та хүлээж л дээ чи season 3-ынхаа teaser-ийг зарлана гэх. Тэгэхээр би CTS-ийг олчлоо. Би CTS-ийн картон хөлбөрийг олчлоо. За. Юу? За зайлш юу ямар донтно вэ? За харуулах гад. Одоо ямар анимашн? Пеппер Би та- Дари гинэ. Энийг мэддэг хүмүүс байл мэднэ. CTS юу юм шүү? Mr. Peabody юм шүү. Тэгтээ амар адилхан шааж байгаа Тэ? шүү. Дари шүү. Дари шүү. Нэрэ. Нэрэ. Дүүрээр бороо ороод идэг. Яг Тий. нөө Meatball юм Үүдээ те. дурсан. Тэрний яг Хоолн бороогийн. тэ. Биш К одоо ингээ бүх шиг юу нь хэд болох вэ? Мэдгүй нэг 30 моч зам байна. Хангалттай бах те. Тийм. Хоёр гар бараг бүтэн дүүрэлттэй шүү дээ. Би шалтаа алхаж явахдаа л 30 сая төгрөг гаргалцсан. Явж байгаа. Лавга найз хүнд олох бодол байна уу? Харж явдаг охин байна уу? Краш юм. Атом мэдсэн. Хан краш айлт. За. Ер нь найз хүн байгаа юу? Эхнийх нь. Найз хүн байг. Байгаагүй. Хоринжиг байхгүй. За. Яа тэгэхээр би нэг тийм нэг бусадтай нийтж биш байхгүй. Одоо нэг 2 3 жилээс л нэг айгу нийтж болоод хүмүүстэй уусч эхэлж байна. Тэрнээс биш багасаа л нэг тийм жигдсэн ганцаархнаа явдаг. Үүтэй ингээд ангийнхаа охтууд юм уу өөр ангийн охтуудтай ингээд ямар нэгэн байдлаар охтуудтай харьцангууд нэг бол сайн найз болно. Нэг бол зүгээр ахуулчдаг. Яач тийм үү? Ахуулчдаг гинэ. Тийм. Надаас одоо 1 2 дүү ч юм уу те. Би зүгээр ингээд харьцаж үзэж байгаа шүү дээ одоо ингээд за ингээд та юм аа гэдэг. Ингээд явж байгаа нэг л өдөр та ёстой гоё ах шүү. Тэ нэг харьцаж анги найз юм уу нэг юм тэ үеийн охин те. Нэг охин те гинт нэг өдөр андаа мөнгө байна юу? Ахуулчдын гэдгийг ахуулчдын гэж сонссон шүү. Тэгээд манай хаам юу ч найз өхөнгүү бондоолоод бондоолоод ахуулаад ахуулаад явдаг болоо гэж тэг би ааш Би байна. ахуулчдын гэж сонсдог шүү. Шимээ сэтгэл үгүй гинэ. Ямар юм бэ? Энэ комент угаасаа түрүүнээс хойш явж байгаа. Энийг хэлж байна. Шимээл болохгүй л гэж амар үл. Аа хэдээ. Clip shit, clip shit. Юу тамийн их мөнгө зарцуулж байна? Хоббиндо. Юу юм? Аа? Би чи юу юм? Бүх юм шүү дээ. Миний энэ орны, шивээс орн, хөгжим орн, хоол, миний студ, миний мотоцикл, Вэ шалтаа. хүүхэн. Тэгээс наач амьдралын хэрэгцээ чи бүгд орчлоо шүү. Бүх шүү дээ. Миний хобби байхгүй. Одоо юу ч н тусдаа амьдралын хэрэгцээ болж ялгах юм. Хамгийн их мөнгө зарцуулж байгаа. Хамгийн их мөнгө зарцуулж Яг нэг юм хэлбий юм. Тийм. Хувцс. Хувцас. Миний одоо ойр ялангуяа ойрын 3 сарын хугацаанд бол хувцслаа. Аа. Хувцсанд амар их мөнгө зарцуулж байна та. Том хүний хувцс чи үнэтэй байдаг юм байна. Би амар их хувцс аваад байгаа юм биш. Том хүний хувцс айгүй үнэтэй байдаг юм байна гэж бас хувцсанд их мөнгө зарцуулж байна. Бас энэ тэр Аврекс тэр болоо. Аврекс ч маань дөрөөр авсан шүү. Дөрөөр авсан тий. Тий. Шоу юу хамгийн их мөнгө. Өрөнд гших. Өрөнд. Би бол клипэнд л амар. За К юунд хамгийн их мөнгө үрж байна? Би ялгаагүй хувцсанд. Би ер нь 22 жил хувцсанд маш их мөнгө үрж байна. Бүр маш их мөнгө үрж байгаа. Тэгээд маа ээж намайг байнга загнадаг. Эмэгтэй хүн хүүхд шиг шуналтай байлаар гэд. Би ер нь айгүй шуналтай, эдийн шуналтай. Аа. Гэтэ хамаагүй яадаг шиг. Дахиад миний толгойд амар суларч. Та гурван гижтэй юм биш лээ. Энэ гиншүүд ориг байд юм уу? Ямар материал байдгийг, ямар үнэтэй байдгийг. Энэ зүгээр мөнгө. Энэ бас зүгээр мөнгө. Зүгээр л мөнгө. Ер нь бол цаашлаад ингээд эн чинь хомроод хүндрээ далмаа золох уу? Тийм бодол байд юм уу эсвэл ерөнхий зүгээр байх А юу яадаг? Би уншиж судалсан ер нь ингэсэн юм бэлээ. А рэпрүүд ягаад ингэж амар юм ингээл те битүү ингээл IC болоод ингээд идэг шалтгаан нь юу юм бэлээ. Харууд ч одоо одоо маа монголчууд чи ингээл нэгэндээ амар атаархдаг юм юм уу гэж ярьдаг штэ. Атарх уу зантай ч гэх юм уу. Одоо нэгийг ингээд дээш нь явж байгаа нэгийг ингэж татдаг ч гэх юм уу. Тэгсэн чи юу юм бэлээ? Харууд бас айгүй тийм юм бэлээ. Одоо энэ рэпрүүдийг чи ингээл гүйччихэд ингээл буутчдаг чи ерөөсөө л атаархал байж таардаг юм бэлээ. А мэдээж захиалгатай ч юм уу аль эсвэл өөрийнх нь өс сонзоо явж байгаа л да. Гэтэ ерөнхий ингээд дээшээ гарч байгаа нэгийг бадгээл очиод онтолчдаг. Тэгсэн чинь яагаад ингэдэг вэ гэхлээр яг ийм real diamond-ыг яадаг гэж ярьдаг юм бэлээ. Хүний нүдний хорыг авдаг гэж ярьдаг юм бэлээ. Аа. Тэнгүүд биш. Тэрэн рүү ингэж одоо ингээд гэлтанхаар чи хүн шууд нүд нь хамгийн түрүүнд царайнаас нүн баг тэг зүйлүүд рүү тусч байгаа шүү дээ. Тэнгүүд хүний нүдний хорыг авчдаг гэж ярьдаг юм бэл. Тэгээд ингэж айгүй олон давхраар нь ингээл амар гэлтануулаад зүгүүдэд юм байл л да. Хувцсан дээр мөнгө өгдөг чи. Мань энэ ч зүгээр яг табо фиттэй шаж 10,000 бодолог 15,000 өмдтэй. Бандаж нь зүгээр нөгөө хоёроос үнэтэй. Тэр ичнэ эзээ дурах вэ гэдэг. Чамаа мөнгөтэй болохоор ч л дуръя да. Яа. Эзээчгүй мөнгө шүү. Чамааг өөрөө мөнгө олдог болохоор ч л дуръя да. За Тришна. Өмнө бидаас тоглолт хийсэн те. Хийсэн. Тоглолт хийгээд нүр болтой. За, ер нь бол янз янз заяа. Тоглолт чи янз янз. За, нөхдүүд бол за чиний тоглолтыг чинь худалдаж авъя гэдэг хүмүүс байна. Тэгэх юм бол тэр тоглолт чадсан ч үгүй ч бид энд цалингаа аваад гарнаа гэсэн үг. Зохион байгуулах гэсэн үг. Зөв. Дахиад гаццъя. Энэ харин буруу юм байна ингэ. Өөр ярьж. Нөгөөт нь болохоор хуйлж болж байна те. За нийт тоглолтын тий. Нийт тоглолтын зардал ийм хэмжээтэй болсон. Тэгээд нийт олсон мөнгөөрөө зардлаа хасаад үлдсэн мөнгөө тэдэн тэдэн хуваар гэж болж байна те. Тэр алдагдaltaй болох юм. Тэр хэрвээ алдагдaltaй болох юм бол одоо тэр чинь нөгөө дийл нь багхгүй. Хэрвээ юу гэмээр юм те хоёр талаасаа 50 50% гаргаж чадаад ашгаа 50 50% лий гэвэл окей те 50 50% гаргаад шатчих юм бол өөрсдийнхөө 50 50% даамж гэдэг чинь. Ерөнхий бол манайд чинь энэ тэнд хэрвээ одоо яг тэгээд гоё дийлээ хийж чадаад ингээ явдаг бол энэ тэнд халтуур хийх биш тайзан дээр тоглож мөнгө олдог болмоор байна те. Тэр бол угаасаа тайзан дээр гарна гэдэг чинь бид эдийн бүр хамгийн гоё филинг шүү дээ тайзан дээр гарна те. Тэрийгэ хийгээд тайзан дээр гараад ашиг олж чадаад байвал тэгэл гоё шүү дээ. Их боломж нь хавардуу. Ялангуяа залуу уран бүтээлч тайз гисээд мөнгөтэй бол гэдэг ойлголт болол хэцүү хэцүү. Амар амгалан шүү дээ нэрээ. Би тэгтээ бүр яг нэрээ хөдөө очимоор байхгүй. Тоглолтын дараа санаад очих болох уу? Яа. Би жоохон амар амгалан мэдэрмээр байгаа. Тэгнэ гэж яах вэ? Болвол болох л хэрэгтэй. За доргоо байна те. Манайх одоо нэг 13 мурун гээд за жоохон доошоогоо намарчаа тал руугаа буучих. Манай яг зуслан чинь бас жоохон чон ихтэй айлууд буугаад бага айлтай болол тэгээд чон чинь тэгэл Шоо чамааг чон идэх шүү гэд. Шоо stop vaping гинэ. За sorry guys. Тэр нь vape бити дараа. Юу sorry морыг. Чи хүний веб татхуугүй заах юм уу? Гэхдээ ер нь бол vaping яг зөвлөхгүй. Ер нь өөр өөр яриа crash байгаа. Яг баг байхад байсан. Тэгээ одоо юу? Одоо өөр бол байхгүй болсон шүү дээ. Одоо өөр краш бол байхгүй. Байхгүй. Тий, нэг л краштай. Йоо. Шимээлээ үзчихвэл чамд л үнэн юм бэ шүү. Тришнат celebrity crush. Байхгүй. Би өөрөө celebrity crush. Йоо. За, ой, ийм юм байна. 10к. За түрүүний тэр нөгөө реакшны видео орж ирэхээс өмнө асуулт. Мэн нөгөө асуулт явуулсан шүү дээ. Тэгээ ер нь анзаархад байгаа сте. Хамгийн хортой асуулт бол байгаа сте. Юу юм бэ? Чамаас орж ирээд байгаа юу? Дансан юм. Хамгийн ортой асуулт чамаас орж ирээд байгаа. За. Хамгийн underrated болон overrated Монгол рэпер. Яа. За, би хэлэх үү. Би бол гэхдээ амар зөрөгтэй хэлэх үү. Underrated artist гэвэл нь шүү дээ, тэ. Яа. За, миний би угаасаа гэхдээ энийг хаан ч хэлээд байгаа шүү дээ. Overrated artist гэвэл би Thunder гэж хэлнэ. Яа. Гэхдээ миний хувьд зүгээр тийм биш А мэдээж бас яагаад Бөө хэлбэл хүний бод. ойлгомжтой шин. Үгүй яах вэ зүгээр тийм л дээ. Яг би бол гэхдээ та нарыг муу суг гэдэг байгаа юм биш. Та нар мундаг бас бид хоёр те ингээд зөндөө ингээд хамт байж байгаа. Цаа чин мундаг аяастай амар олон жил хөдөлмөрлөж байгаа. Тэгээд одоо бүр бүхэл бүтэн бүр одоо артистасаа болоод бүр продюсерийн хэмжээнд очсон байгаа шүү дээ. Тэгэхдээ яг хийсэн дуунууд нь тийм байхаар уу гэвэл би үгүй гэж хэлнэ. За. Тий. Уран бүтээлүүд нь бол Fuck you. Чи бэж би энэ юм яриад баг юу гаргахаар наа чи хүмүүс амар муухай сэтгэл төрнө шүү дээ. А за би underrated гэвэл би яг одоогийн байдлаар K-ийг л Окей, гэвэл дараач. яг нэр шүү K-ийн дуунууд одоо 10 сая 20 сая Илгөөд юу даа. тий 10 сая 20 сая байх хэрэгтэй байхгүй юу? Би одоо ялангуяа одоо K-ийн дуунууд би бүр амар донтоод мань мотон дээр яваад ингээд сонсож байхад чэдүг сонсоод мань батаад яваад байгаа байхгүй юу? За, Яаж яасан? Чиний хувьд YouTuber шүү дээ. Underrated үү? Хамгийн overrated underrated YouTuber гинэ яа. Яг нь underrated гэвэл нөгөө кино задлангийн Баатар ах. Жохон нөгөө хүүхдүүдийн тал дээр бол амар дутуу үнэлэгдэн шүү дээ. Ихэнх нь entertainment юм ярьдаг. Тэнгүүт Задлан гэдэг үгийг зохиогч ирэхээр авцсан байдаг Тий. үү? кино задлан гэдэг чинь тустай юм зохиолч Зай, хэрэгтэй зай. болсон. Тэнгүүтээ бүр юм амар олон YouTube channel дээр ингээд тэр 50 сая давхар өсөө хөгжөөл болсон яваад окей байдаг. гинэ. Бүр тэрний юм том компани байгуулсан байна шүү дээ. Одоо. For real үү? Cap. Тэнгүүт overrated гэхээр би л юм уу да. Аа. Үгүй яг нэг хүн тэгсэн байсан байхгүй юу? Энийг хэд өндрөөр үнлээд байна. Нэг ганц нэг юм манчин манчин гиснээ нэг амар их 100 олон 100 мянган дагчтай болчоод ингээд өөрийгөө ютубер гээд бодцсон баахан ютуберүүдтэй болсон. Чи битгий гуцаа. Чи бол өстө нэрэ overrated өстө нэрэ Хүү. Бэж, бэж. Чи энэ зүгээр намайг бичиж байгаа чадварыг хараад өөрийнхөө харьцуулаа. Чи тайвширч. За, дуурайсан. За за underrated чинь awards-аар Эбо болсон шүү дээ. Эбо шүү дээ тий. Overrated дөө. Юу вэ? Чиний тэгээ үзэл бод чи аварцтай нийлж байгаа юм уу те? Тий нийлж байгаа. Яа, гүйлээ алдахгүй шаач да. За. За underrated гэвэл би энийг би шок. Яа. Би нэр бас үнэн тий. Яа. Шуу одоо байгаас 3 дахин илүү хүртэх хэрэгтэй байсан тий. Би бол өөрийгөө underrated гэж боддог гэхдээ. Шуу бол Окей. амар шүү дээ. За underrated Сүүлийн цомог момгийн ялангуяа сүүлийн цомгийн интро тий. Сүүлийн цомгийн интро би амар бол шинхэн underrated болсон утгаараа. Тэгээд Тэр хаанасаа тулгамжтай. SoundCloud дээр 24 гэ цомог нь байж байгаа. Тэмзоо гэдэг. Тэрэн дээр бид хоёрын хамтрал байж байгаа пүүрж амар underrated хийсэн тий. Интро бол бүр амар гоёсэн шүү дээ. Амар underrated байсан. За overrated гэвэл Overrated гэвэл би Gangbay юм болов. тий. Ээ би тэгтээ бас Муу гээгүй. санал нэгдэж байна. Муу гээгүй. Муу гээгүй, суг гээгүй тий. Суг гээгүй. Сайн. Сайн. Гэхдээ Маш ихтэй хайп явж. За миний хувьд underrated юм бол үгүй юм уу соёо. тийм тий. Хоёулаа тий бас байгаль амар тий. Тийм. Бүкээч амар. Соёо гэж бодож байна. Overrated гэх юм бол уучлаарай. Наа бити тэгэрээ гэж. Би overrated гэх юм бол Rocket Bay гэж боддог. Шүү. Мистэй шүү. Гэхдээ би харин уучлах болж байгаа л тэгээд би муу юм хийдэг гэж хэлээгүй. Гэхдээ хитрхи амар одоо ингээд туйлшрал гэдэг юм байдаг шүү дээ. Тэгээд байгаа юм шиг надад санагдаад байна. Тавигаас асуусан болонгууд Одоо чи ингээд хотод ирэнгүү чамааг хүүхдүүд ингээд зөндөө араа зураг авах гэж чи манай байрны гадаас 20 хүүхэдтэй бараг зураг авах боллоо шүү дээ. Хамгийн сөн тохиолдол юу вэ? Яг хөвшөө ах эгч нар чинь болохоор ваа манай хүүхүү чамайг амар сонсдгийг нэг зураг даруулаад харуулчих гээл те. Аа. Нүгүүдээ зарим нь зарна шүү дээ юу. Би ингээд яг паркаар алхаа явж тэгсэн чинь нэг ац хөөе гэд. Гайхал ингээд харсан чинь нээштэй гэ. Яах ч байгаа юм бол гэ. За парк дээр нь чи арайч гайгүй байлгүй дээ гэж очисон чинь нэг юм хоёр хүүхэд хажууд нь яасаа ах гэдгсэн чинь манай хоёр хүүхэдтэй зураг даруул гэ. Хоёр талд нь ороо зогслоо. Наад хоёроо ингээд цэнийг нь тэрвэр. Загнаад аль инээ. Ингээ инээ ингээ яг ингээ инехгүй бол ингээ түн яаж яагаад байна гэж зодчих гээд байгаа юм чи яг ингээ нэг юм зарим нь бол зүг зүгээр ингээ далаа явж араас ингээ зогно. Юу байна? Яа чи хэдэн хат ирсэн. Оо чи мөдөөнөө бэж идэггүй юм уу? What? Наа чи Юу ямар вэ? юм юм бэ те. What юу яриад байгаа юм бэ? Зарим нь бүрийн танихгүй хүн би ингээд таньдаг хүн ч үлээ гэж бодоод байгаа байхгүй юу? Зүгээр ингээд явж ирчих гээд за юу байна? Ажил төрлөн тавгүй юу гэхээр би хаана харлаа? Манай ангийнх үлөө? Эсвэл нутгийн ч үлөө те? Ингээ бодно шүү. Тэнгүүд бичлэг чинь таалагддаг шүү хөгшөө гэж яваад. Нэг хүүхэд ирснэ. Яа би чамааг үздэг шүү. Та ёстой мундаг шүү ахаа. Чи ёстой мундаг шүү ахаа. Би хахад. Чи одоо ёстой мундаг шүү. Чи ёстой мундаг шүү ахаа. Чи гэсний үгийн араас ахаа гэдэг энэ яг ямар бот. Амарсан. Жохон зураг мөрийг дагууд даруулахдаа жоохон соёлтой асууж байгаарэ найзуудаа. Хата яагаад Шууд ирсэн. Үгүй, Зарим нь шууд ирсэн. Нэг юм амар том биетэй банд ирсэн. Та зураг даруулъя. Та селфи хийчих. Би нөгөө утсыг барьснаа нэг юм салгалаад нөгөө утас нь унж гад. Гайгүй шүү. Ингээ Намайг намайг та өөрийнхөө утсаар дарчих гээд байр. тэгсээ над руу явуулчих гээд байгаа байхгүй. Би одоо тэр хүнийг мэдэхгүй штэ. Би явуулчихсан тийм. Надад Би тохиолдсон. зөндөө явуулчихсан. Надад тохиолдсон хамгийн сүүл нь бас ингээ найз охинтойгоо болоод явж байгаа гадуур. Тэгсэн чигээд 6 7 бацаагүй чийж араас зав. Би ингээ мэдгүй байжснаа. Нэг нь шууд тож ирсэн. Боорцогнуудаа! Мэдлээ гэж. Йоо. Гэтэ манийхан гэтэ 100 та амар ойлгомолцсон шүү. Чи 100 хүрээгүй юм. Минийх чи 81 к байлуу. 84 к маа байлуу. CTS-ийг 400 к намайг 100 к байлуу. Нэг хүн дээр 4 к бай. Манийх руугаа ороод сав одоо байгаад сав дарахад л манийхан бараг 100 к та. Яа. Манийхан одоо хэдэн 80 хэдэн к та байна. 82 к. 82 к байлаа. Let's go. Let's go. What the fuck? Let's go. Харин 81.2 байсан чинь 90 к хүрч юу? 82 к хүрч. Thank you. Thank you guys. Кришна, гурлыг начаал бичээс байгаа. Шуун 50 хүрсэн үү? Шуун 50 хүрсэн үү? 1 к. Let's go. W shit. Let's go. Баярлаа. Энд лавга залтан даа гинэ. Тэгсэн чинь нэг нь доор нь би бавцсан гэж. Харин нанда. Харин Биш, эхний асуулт би хаан давуулчваа. эхний асуулт. Эхний асуултаас хариулт авъя. Ямар асуулт вэ? Лавга зантна уу гэдэг. Бэнта. Тэр бол нууцаа. Хариулт ав. Үгүй, шатаад. Шахаж байгаа. Чи би хоёр хоёр хүртэл дандаа байсан. Яг ортотой дандаа. Тайлсан. Аа, тайлсан. Стресс, стресс зандаа хоёр нь зэрэг тайлэгджээ гэж. Вау. Guys, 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 энэ темплейт шүү. Вау. Энэ бол амар шалаа те. Энэ мим темплейт шүү. Энийг өөр мим хийгнэ. Вау, W. Please shit bro. Энэ бүр алж. Oh shit. Бум. Дараа дараа. Дараа дараа. W W. Үзвэл хэн дийлэх вэ гэж. Яа. Кришна баян чи дээр ийхэн нөгөө. Юу нэг Кришна Энд ороод энэ гээд Би 8 сарын 9-нд дуулахгүй манайхаа. Би 8 сарын 30-нд дуулж магадгүй. Тий. Халзаахтай ирсэн. Халзаах надтай холбогдоод чи дуулах уу гэж авсан. For real. Wow. Гайхаад юу та жинкнээсээ юу гэдэг юм. Чи зөвшөөрж ийн үү гэд та зөвшөөрж ивэл яах вэ гэдгсэн чи за яах вэ чи яг үзэгчдийнхээ хандлал мандалт яах нь бас үзчихгүй гэдэг гэсэн давхар. Оо вау. Хамтарч ажиллах санал байна дугаар үлдчих гэдэхгүй Triple X мэлгээд за нэг реклам хийлгэж байгаа юм байна да гэж авсан чи аа ахыгаа халзаа халзаа гэж мэдгүй юм гэдэггүй. А мэдэн штэ ах гэдгсэн чи. А ах нь харин чамаар Triple X одоо болох гэж байна. Тэрэн дээр чи нөгөө дууга дуулах уу? Энд чинь энэ ч нэг вэ гэдгсэн чи. Оо чи өөрөө зөвш би тэгж байхгүй. Та зөвшөөрж ивэл би бол яах вэ гэдгсэн чи. За чи яах вэ? Үзэгчид үзэгчид энэ юмнууд чинь яах нь вэ? Чи бас нэг иймэрхүү юм хийгээд ячаач гэд. Let's go. Тэгтээ ямар гоё. Damn. That's W. Ингээл манай ингээд ингээ манай эдтэйгээ тайзны хойно. Nice э? Гоё. Нэг 30 Аа аавда зодуулах чинь амжилт зэрэг нэ. За амжилт. шүн аав зэрэг шаасан тэ. Тоо багтаа маад Үлдээ байж тэгтээ. Одоо ингэдэг заяа. Нөхдүүд ингээд бичин сошиал дээр ингээл чи ийм ингэсэн тийм бүдүү мүдүүн худлаа мудлаа гэд биччихдэг заяа. Яг амьдрал дээр таархаас бүгд хаа ганц зураг даруулчих шаадаг байхгүй юу? Fact. Тий, яг тэгдэг заяа. Та нар зүг бити ингэж юм худлаа байцгаа. Тэгээ нэг юм Чи нэг юм худлаа мудлаа hate comment бичлээ гээд хүмүүс чамааг вэ гэсэн юм байхгүй шүү дээ. Come on, guys. W stream а дээрээс нь бас нэг гоё мэлээ. За, юу вэ? Яг өнөөдөр КК шоу бид гурав мэдээж лавга brother урагшаа суу. Чи урагшаа суухгүй намайг дээрлэхэд байна эдэр гэж comment чийдэж ш. За. Таяа за. За. Хамгийн гоё нь юу гэж? Юу вэ? КК шоу хончин лавга бид дөрийг авчираад энэ гоё setup, өнгө, voice өндөр түвшинд case opening дуугаа бичлээ инглээ. Ингэж дэмжсэн чин төгс найздаа баярлаа. Let's go. Баярлалаа.